Баяртай байна аавынхаа өмнөөс аймар баярлаж. Тэгээ манай аав угаасаа ер нь аймар хичээсэн, зөндөө хичээсэн. Тэгээ ер нь ааваар аймар бахархаж байна. Тэгээд аавд аймар хайртай. Гэхдээ аав сүүлийн үед жоохон тоглохгүй л байгаа л даа. Ер нь нуруун гэмтэлтэй гээд гэхдээ одоо плей-оффоос тоглох байх аа гэж бодож байна. Манай аав биш үү? Ер нь бол яг л ингээ аав шиг яг аав. Гэхдээ ингээд ер нь яг ээж шиг, ер нь ээж шиг байхгүй юу? Ер нь нэг юм хоёр ээжтэй юм шиг. Одоо ингээд ер нь айл гэрт ингээд ааваас илүү ээж нь ингэж аймар ингэж араас нь залгаж ингэдэг штэ. Манай болохоор яг ээж шиг ингээд араас залгаал хаана юу хийж ийн, юу хийж ийн, зургаа явуул мавал гэл ер нь аймар тийм. Ер нь аймар санаа тавьдаг, аймар хайрладаг. Ер нь хүүхдүүддээ аймар хайртай, аймар мундаг аав гэж боддог ер нь. Гурван охинтой штэ манай аав чинь. Манай одоо эгч байгаа. А тийм, манай аав аймар гоё хоол хийдэг. Тэгээд яг баярын өдрүүдээр аймар их хоол хийж өгдөг. Тэгээ энгийн өдрүүдээр хийдэггүй лээ. Тэгээд манай эгч одоо гадаадд байгаа. Тэгээ манай дүү одоо сургууль дээр байгаа. Гурван охидууддаа ер нь аягүй хайртай. Тэгээд дүү эрэгтэй дүү ч гэсэн хайртай. Тэгээ бүгдэнд нь л хайртай. Ер нь л хайртай, хайртай да. Аав аймар солонгос хоол их аймар иддэг. Тэгээ солонгос хоол хийхдээ аймар гоё идэг.